Банк ороогоор өнөөдөр хөгжлийн банкнд хийсэн ажлын хэсгийн дүгнэлтийг ерөнхийдөө танилцуулах юм байна. Гэвч шалгалтын тайлан материал, арчилсан намын бүлэг дээр ирээгүй бүлгийн гишүүд очиж дүр онцлоод энэ асуудлыг хойшлуулах саналыг арчилсан намын бүлгээс гаргаж байгаа мэдгдсэн юм а. Улсын хурлын гишүүн асан телехоник засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эрчим хүчний зохицуулах хорооны даргаар томилжээ. Тэрээр өчигдөр тамгын хүлээвч ажилдаа орсон байна. Цуслангийн газрын эзэмших шаардлагыг хангасан 161 иргэн одоогоор байна. Нийслэлийн газрын алдаанаас Сүхбаатар Чингэлтэй дүүргийн 26 аманд цуслангийн газар газрынхаа эзэмших эрхийг өмчлөх эрхээр солиулах хүсэлтэд илгээсэн иргэдээс 160 иргэний 10,000 орчим га газрыг өмчлүүлэхээр сонгож газрын гэрчлэгийг нь баталгаажуулах захирамжийг боловсруулж эхэлжээ. 2013 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлагдсан газар өмчлөлийн журмд өөрчлөлт оруулсны дараа иргэдэд олох газар өмчлөлийг үргэлжлүүлэн явах нийслэлийн газар алдаанаас мэдэгдлээ. Хөдөлмөр нийгмийн хамгааллын аймаг хүчирхийлэл эсрэг үндэсний төв хамтран гендер цэвэрлэсэн хүчирхийлэлтэй тэмцэхэд нэг өчтрөөс орондоо эрхлүүллээ. Энэ жил бүр тодорхой сэдвийн дор зохион байгуулалт энэ жил гэр бүлийн хүчирхэл данганц эмэгтэйчүүд ч биш бага насны хүүхдүүд тэр дундаа эмэгтэй эрэгтэй гэж ялгахгүйгээр өртөж байгаа учраас ийхүү гендер цорьлсон хүчирхэлтэй тэмцэх айныг цохон байгуулахар болжээ. Боловсрол шинжилгээний ухааны амнаас зас мөсөө хямд төсөр аргаар цэвэрлэх техник технологийн цохон бүтээх уралдааныг зарлалаа. Орос улбаны шилдэг оюутан шалралдаг студент код 2016 үндэсний уралдаан энэ сарын 14-с 18 хооронд болж өндөрлсөн байна. Уралдаанд Орос улбаны улсын өнцөг бүлэн бүр эсэрсэн 200 гаруй оюутан оролцожээ. Ингээд тэргүүнээр буюу шилдэг оюутнаар улс төмний найрамдлын сургуулийн магистрийн 1-р дамжааны оюутан лавцэн гэх монгол оюутан төрүүлсэн юм а. Монгол улсад байгалийн гамшигт үзэгдэл гарах эрсдэл харьцангуй багч гамшиг тохиолдог үуч гэсэн нуржунхаар сургууль цэцэрлэгийн барилга их байгааг ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн зохицуулалтгүй байдал үндэсний бодлогын анх дуурчлагны үеэр өчтөр мэрэгчлэлтнүүд анхаарвалсан байна. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатарын захирагч Баталт нийслэлийн 2017 онд нийслэлийг энэ сарын 21-нд нийслэлийн төлөөлөгчдөд оролт өргөн барьсан. Өнгөрсөн маасан гарагт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 5 дугаар уралдаанаар төсвийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн юм. Харин өчтөрөөс хороодолгын намын бүлгүүд хэлэлцэж эхэлжээ.